Энэ газар шороо агаар ус. Энгүүн даруй ажил түмний амьдрал үеэс үед бидэнд уламжлагдсан үн царив билээ. Эцэг дээдсээс өвлөгдөн бахархал болсон өв соёлоо хайрлан хамгаалж түгээн дэлгэрүүлэх нь бидний цөөхөн монголчуудын үүрэг юм. Зүрхнээсээ хайрлах өв соёл, худалдаа хөгжлийн банк. Бидний цөөхөн монголчууд төсөл. Ололт амжилт алдар хүнд хөгжил дэвшлийг хүмүүс өөрсдөө бүтээдэг. Хөлн их түүх, ууламжлал, үндэсний бахархлыг харин цаг хугацаа бүтээдэг бас үгүй хийдэг. Тэрхүү бахархалт үнцнийг хадгалж үлдэх нь хүн бүрийн зүрхэнд орших ухамсар хийгээд сэрхүү юм. Бид тэд бүгдийн хамтын итгэл зорилгын хүчээр хүн хойчтой өвлөөлөх хэмжээлшгүй баялагийг бүтээн. Үндэсний өв соёлыг дээдлэгч Energy Resource. Бидний цөөхөн монголчууд төсөл. Их говийн цөлөрхөг хээр нутгаас ургаш Өмнө Говь аймгийн Хамбог цумтай хил залгаа энэ газар бол Өвөр Монголын өөртөө зас хорны Баяннуур хотын Ураатын дунд хошууны нутаг билээ. 17 дугаар зууны дунд үед монь уулыг чиглэсэн нүүдэлчдийн удам Ураад монголчууд өдгөөч энэ нутагта сууршин амьдрасаар байна. Өнөөдөр бидний очих айл бол Баян улаан сумын дунд ус бригадын малчин Алмаз Цоломных. За надыг Алмаз Цоломон гэдэг Өвөр Монголын өөртөө зас хорны Баяннуур аймгийн Уртын дунд хошууны Баян улаан сумны дунд ус бригадын малчин байна. Манай ургийн овог хар монголмууд гэдгээ. Манай аав ээж болохоор яг л муу энэ нутгийн хүмүүс. Яг энэ Уртын дунд хошууны хүмүүс байгаа юм. Би ихээс ах トゥ 5 дээрээ 4 ахтай. Би айлын отхоо. Одоо манайхан ч одоо 3-4 үеэрээ л бараг бүгд л малчин хүмүүстэй. За ярангуй хүүхдэд бол аав ээж бол нөлөө болно. Манай аав бол одоо залуудаа бас эмнэг догшин сургана, бас жоохон барилддаг, ночлддаг. Тэгээд одоо адуу тэмээ эмнэг сурах уу, анги өрөөнд явах уу, тийм нэг багтай хүн. Анги өрөөнд их багтай тэгэл тухайн үед ч одоо манай аав ээжийг залуу байх үед бол манай энд анги өрөө хороогүй байсан. Тэгэл чоны аав, зээрийн аав гэж явна. Уг дуу чойнтой манай аав бол ерөнхийдөө бол нэг янш загнаад олон өглөд байдгүй. Дуугай байдалтай. Тэгэхээр харчаараа их олон юм өгөлдөг. Харчаараа нэг гүлийгэд хэлийгээд авах юм бол бид нэр буруу болж таал гэдгийг ойлгодог. Манай ээж бол их олон хүүхдтэй. Тэгэл гарсан орсон чи ярьж ил байдаг тийм хүн байсан. Тэгэхээр хүүхэд бага наснд бол хамгийн их дуурай болдог хүн бол аав ээж. Манай аав ээж нар бол малд их сайн ажиллаж. Тэгэд аав ээж хоёулаа адуу малд их сайн байсан. Манай ээж ч гэсэн эмнэг догшин сургана. Бас ангөрөө хийн, хавх тавина. Хавх тавьж ангөрөө хийдэг. Үнийг хэр саавн биднэрт одоо
Үнийг хэрснийхаа ус ноосыг арсыг зараа тэгэж жил цагаан сараар ус чихэр борцыг аваад өгчдөг. Тиймэрхүү хүмүүс байсан. За бага нас гэх юм бол одоо яг л энэ одоо дунд ус баргаадынхаа нүдвэртийн хонгорт миний унсан нутаг энэ. Тэгээд эндээ одоо тугал ишиг хураг хариулж өслөө. Тэгээд хон малаа хариулаад бас уралдааны хурдны морь унж тэгэж өссөн. Тэгээд сургууль соёлын мөр хөөж яваад айлгэр болоод бас л энэ нутагтаа суучлаа. Өнөө хүртэл энэ нутгасаа салж үжээгүй. Хамгийн анхны кино болохоор 1998 онд хийсэн Чингис хаан кинонд. Тэр кинонд одоо би морин мөргөжлөөр тоглож байгаа. Тэгээд яг Тэмүүжинийг хаан суурин цуудаг тэр дүр дээр нь би бөө болж бөөлжсэн. Ийхүү игэл малчны хүү цэнхэр дэлгэцнээ дүрээ мөнхөлж ижиав нутаг усныхаа нэрийг дуурсгах алдрын замд гарлаа. Их эзэн Чингис хааны тухай кинонд дүр бүтээх болсон энэ явдал түүний амьдрал, зорилгыг бүрмөсөн өөрчилсөн гэлтэй. Манай аав ээж ч одоо миний тоглосон кино жүжиг энтрийг олж хараагүй. Тэгэл одоо миний нэг 2000 бөгөөд 9 онд Алшаа аймагт хийсэн нэг 30 ангид кино байгаа Бөхчин гэж. Тэр кинонд тоглоод тэгээд Ар Монголын бас сайхан жүжигчин ах нартай хамт тоглож ирсэн. Тэр киног маань болохоор аав ээж минь бас миний хүүгийн тоглосон кино тэр дэлгэчээр харчих байх гэж мөрөөдөж хүссэн байх. Тэгээд тэр кино одоо болтол гараагүй. Тэгээд аав ээж минь ч өөдүүлсэн. Тэгээд хөөний кино тоглосон л гэж нэг дуулаад тэгэл уран бүтээлийн хараагүй л өөдүүлсэн. Түүнээс хойш одоо их баг кино телевиз жүжиг тэгвэл одоо дууны клип гэж нэлээл юмд явсаа. Тэгээд аав ээж минь гэрийн сүнс тэгээд алдаас мэдэрдэг байх таа л гэж боддتي. Тэр үед ч одоо нас бага байсан болохоор их л сайхан санагдаад тэгэл юм болгонд нь одоо дэрвэж очоод тэгэл одоо нэг морь унаал сэлэм далыгаал тэр кино дүр тэгэл давхичуулах гоё шиг санагдсан. Тэгтээ тэр дотор их ур ухаан их одоо урлаг байдаг гэдгийг бол яг мэдээгүй явж гисэн үедээ. Тэгээ сүүлд одоо 2 дахь 3 дахь кинонд одоо ингээд гол дүрдээ ороод ирэх үе чинь жүжигчин гэдэг чинь маш их мэргэжил шаардлагадаг юм байна. Энэ зүгээр л нэг ингээд тоглолцдог юм биш гэдэг энэ нарийн ухааныг бол одоо манай Монгол улсаас ирсэн одоо Батулзын ах, Бямцогт ах, одоо Бурхуугаа одоо энэ бүрүүд орж ах интерesen бол одоо тэдний ахвай талбайдаа яг тэр дөрөндөө орж тоглож байгаа тэр урлагтаа маш хариуцлагатай байгаа тэр дөрүүдийг хараад л тэгээд өөрөө дотроо мэдчихсэн. Энэ ч бас нэг ингээл хин хүн сансан зоргоор орчдөг юм биш юм байна уу гэж сая анх эхэлж ойлгочлоо тэр. Би бол одоо өөрийгөө нэг сайхан маш нэртэй жүжигчин болно гэж бас өөрийгөө чангалаад нэг суралцаад байдаг тийм хүн биш л зүгээр л байгаа байдлаараа л тэгэл явдгийг. Тэгэхээр би энэ жүжигчин кино жүжиг гэдэг юмнаас нэг ойлгоход кино жүжигчнүүд яг очиж энэ амьдралыг тоглолт юм бэл. Тэгэхээр би амьдралдаа ойрхон байгаа хүн болохоор бас энэ найруулагчид одоо манай өвөр Монголын одоо Нинцэ Аянгаа гэж одоо нэг нэртэй найруулагч байдیں۔ Тэгвэл манай Баян Ерөөл найруулагч. За энэ найруулагч нар одоо надыг одоо эхэлж кино жүжигэнд оруулж ингэж тусалж авсан. Тэгвэл манай Монгол улсын найруулагч одоо
Анги 50 ах одоо Чингисийн дүр тоглолцсон Чингис анги 50 ингээд тэр хүн бас надад Тэнгэрийн хүү кинонда урьж авааччихсан. Тэгэхээр ерөөсөө энэ амьдрал уламжилт амьдрал болоод мал аж ахуйтайгаа ойрхон байгаа хүмүүс энэ кино жүжигчэнд хэрэгтэй байдаг шиг юм бэл. Жүжигчин хүнийг бий бол ховондоо энэ амьдралыг ойлгодог хүн л гэж. Одоо тэгээд хүний өөрийн бүх амьдралыг ойлгодог ийм хүмүүсийг л би ийм мэрэгжилтэй энийг дэлгэчэнд гаргаж чаддаг хүнийг жүжигчин гэж ойлгодог. Солохон. Миний маань хурана байна. Яасан бод Чи энэ мороо ногооны төрөө хөлс авахдаа дэндүү ширүүн шавхатжээ. Ингэсэн морчин хожим амархан доглоод байд. та нэг сайн хөлөөд өгөхгүй юу? Би бас хожим тань шиг нутаг усандаа сайн уяач болъё гэж бодож байна. Мор уйна гэдэг чинь их ажил орноо. Уйх мороо бариад 3-7 хоног уй. Тэгээд сэвсийн хөөд. Сэвсийн хөөнө гэдэг чинь баасыг арилгаж гидсийг хөнгөлнө гэсэн үг дээ. За ингээд алхаа дахиагийн сайхан зөвшөөрүүлсэн хойноо хөлсийг ав. Хөлсийг авахад ногооны төрөө хөлс, хөөрсөн хөлс, шавар хөлс, усан хөлс, тосон хөлс гээд хэдэн алхам дараа байдий. Би ер нь ахаас жалгаад сайн сурч авъя. Ах нь энэ хар сарлаан бол алхам дараатай сайхан уйж байгаа шүү. Танай эрдмий жалгаад сайн сурья. Болдгүй яах вэ та? Яа харахгүй амьдралыг таньж мэдэрсэн хүн л тайз дэлгэцнээ жинхэнэ амьдралыг тоглож, дүрээ амьдруулж, дэлгэцэнд үлдэж чаддаг bizээ. Ахуй соёлоо дээдлэн хүндэлж, урлагт зүтгэж явсан 20 жилд тэрээр Тэнгэрийн хүү, хөдөөшил, ээж, босоо бичиг, бэлгийн сан, 7 өдний домог, бүх гих мэт олон ангид уран сайхны кинонд гол болон туслах дүрийг бүтээсэн байна. Баг байх ч одоо тэгэл том мөрөөдөл гэдэг чинь янз янз ч одоо чирэг болно, цагдаа болно, эмч болно гэт багш болно. Мөл хүүхд болгоно боддог л мөрөөдлийг мөрөөдөж л явсан. Би бол уг нь одоо эмчийн мэрэгжил, ардын эмч гэж тийм мэрэгжил эзэмшсэн хүн. Хотын эмнэлгийн дээд сургуулийн Хятад Монгол эмнэлгийн салбар гэж. Тэнд одоо Монгол эмнэлгийн салбарт төгссөн тэр. Тэгэл 1998 онд 98 оноос 99 оны хооронд тэгэл амьдралын замаар алхаж эхлэнгүүт л ерөөсөө адуу мал энтрэ малжиж хөдөө сууж уламжилт мал аж ахуйгаа авж үлдэх нь зөв юм шиг санагдсан. Уг нь бол одоо яг сургууль сурталд байж хата бас энэ одоо нийгмийн одоо урсгал гэх үү да. Сургууль соёлд яваад их сургууль төгсөөд албан ажилд гарвал одоо нэг зөв амьдралтай тэгээ сайхан амьдралтай юм шиг бодсон. Тэгэхдээ манай нутагт ч одоо энэ орон нутагтаа малаа малжиж энэ нутагтаа ижин суудаг хүн их ховрлож эхэлж байгаа юм. Тэгэхээр эндээ сууж энэ уламжилт мал аж ахуйгаа эрхлээ зоох нь их онсон амьдрал оновчтой юм шиг санагдаа тэгээд хөдөөнө гараад ирсэн. Эгэл малчны хотноос театрын дэлгэцний гарсан сонирхолтой түүх гэвэл ийм ээ. Алмаас цолмон зөвхөн кино жүжиг тоглоо зогсохгүй, уламжлал, соёлоо дэдэлдэг чамгүй хаширмалчин. Дөрвөн улирлын салхинд 5 хошуу малаа өсгөн гэдэг хин хүний хийх ажил биш нь ойлгомжтой. Чухам эндэл эцэг өвгдөөс бидэнд өвлүүлсэн малчуухан хамгийн их шаардагдана. Одоо багаас эхлээд бид чинь мор унжил тэгээд шилгүүр зайдлал давхдаг байлаа шүү дээ. Тэгэл жоохон том болонготой уралдааны хурдны морин тэр унаал. Тэгэл миний өвөө эмээгийн аав ээжийн өвлж өгсөн энэ Монгол амьдрал надыг бүх юунд нөлөөлсөн байх. За бид нэр тийм байх ёстой юм байна. Одоо газар болгонд л ярьдаг шүү дээ. Одоо бидний Монгол соёл одоо ийм болж байна. За малжил соёлоосаа салахаар олон Монгол үг устж байна л гэж ярьдаг. Тэгэхээр мал аж ахуйтайгаа байсан цагт нөгөө мартагдсан Монгол үгнүүд олон үг дахиж сэргэж ирд юм бил. Мал аж ахуйгаасаа салахаар ч одоо ядаж эхлэхэд одоо тэмэн тэрэг, үхрэн тэрэг, за тэгвэл хам тэрэг, сүүх тэрэг, хангай тэрэг гэд
энэ юмнууд ч одоо малаж ухасаас алхаар бүх амьдралаасаа энэ үгнүүд устдаад эхэлж байгаа. Тэгэхээр би бол энэ мартагдж байгаа энэ үгнүүдийг энэ өөрөө хожиж хүүхдүүдэд бас нэг болов байлгаж гисэн натай. Тэгэл бас нэг үхэр тэрэг мэрэг бэлдээл хөрөл сургаах гайл тэмээн тэрэг бэлдэж авчирчаал бас энэ жилээс бас хөрөл сургаах гайл тэгэл үзээд байгаа юм. Тэгтээ энд бас манайд бас энэ сургуулийн хүүхдүүд ирдээ. Тэгээд энэ бодит Монгол амьдралтай малжих амьдралтай ойртож ойлгох гэж хүүхдүүд манайд ирдэг. Надаар одоо гүү саалгах гэж аадаг, гүүг яаж саадаг, гүүний саам айрг мэрэг одоо чи ямар янз шимтэй байдаг, ямар хуу байдаг гэдгийг бас сургуулийн хүүхдүүд ирж бас нэг өдрийн хичээл ороод ингээд явдаг. Тэгэхээр миний бодолд орсон нь бол би үргэлжлэн энэ уламжилт малжлаа аваад явах юм бол ирээдүйн багчууд хүүхдүүд маш хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Нутаг ус байгаль дэлхийтэйгээ шүтэн барилгатай амьдарч 4 цагийн аясаар мал зөргээ бэлчээн амьдарч ирсэн нүүдэлчдийн арга ухаан, ахуй амьдралын соёл уламжлалыг үрийн үрд залгамжлан авч явах нь бид бүхний үүрэг билээ. Би одоо нэг энэ соёл боловсрал хоёр гэдэг үгийг бол ялгаж ярьдیں۔ Одоо хүмүүс болохоор яг хуу сургууль суугаад бичиг сураад ирсэн хүмүүсийг соёлтой хүмүүс гэдэг. Тэгэхээр энэ дээр үл би яг эсрэгээр нь ярьдаг. Сургууль суугаад бичиг сураад уюутан болоод тэр сайхан гэрчлэгээ батламж энтрээ аваад ирж байгаа хүмүүс бол яг боловсрал хүртэж ирж байгаа хүмүүс юм аа. Соёлч нь бол өөрийн нутагч нь байгаа. Чиний өвөө эмээгийн аав ээж нь ч өв боломжилж үлдээж ирсэн. Энэ малжих ухаан, таван хошуу мал бол өөрийн чинь соёл. Тэгэхээр боловсрлаа хүртээд нийгмээр яваад гадаад дотоодгоо яваад энэ төв алсалж яваад хүмүүсийн боловсралтай орчинд ойронд очиж үжичээд харж ирээд өөрийнхөө соёлоо уламжилж авч хөгжүүлэх бол маш чухал гэж боддог. Тэгэхээр миний энэ бол тойлчирсан юм биш гэж би бол ярьдаг. Харин чиний өөрийн чинь соёл энд байгаа. Та нар боловсрал хүртэхээр явж болно. Сайн боловсрал хүртчихэд ирээд бидний Монголын малжих ухаан, бидний Монголын түүх өнгөрсөн өнөөдөр ирээдүй ямар гэдгийг маш сайн ойлгож чад. Дахиад энэ 5 хошуу малаа малж 5 хантай гэртээ суугаад энэ 5 твийн оронд Монгол хүн яаж амьдрах ёстой гэдгээ мэдэрч соёлоо уламжлах ёстой гэж хэлдэг юм аа би. Гэрийнхэн босгоор алхаад орохдол арцгангийн үнэр ахилж эргэнэг хоймроос үүд хүртлээ Монгол уламжлалт эд хогшил тавилгасэлтийг бүрнээ цуглуулж ирээдэл өрсөн гайхал төрүүлж байлаа. Өнөө хүртэл 20 шахам кинонд том жижиг олон дүр бүтээж нутгийн олноос эхлээд төв суурьнд хүртэл чамгүй танигдсан тэрээр их ажлынхаа хажуугаар хөдөөгийн олон малчтад тусламж хүргэж өөрийнхөө хэмжээнд хандивын аян өрнүүлдэг гин. Монголд бол би бас зөвхөн жүжигчний талаар бас хандивын ажиллагаагаар би бас Монголын одоо энэ байгаль их дэлхийг хамгаалах нийгэмлэхийн одоо даанаар нь цогтгож одоо энэ чөлжлийн эсрэг мод тарж явдаг нэг ах байдیں۔ Дунд говийн өндөр шилийн тэр хүнтэй холбоо бариад тэгээд Монгол улсад бас нэг 3 жилийн өмнө болсон хүүхэд хүчрэх хэлбүү орчинд амьдрах ёстой гэдэг тийм нэг одоо хөтөлбөрөнд оролцож ирсэн. Тэгээд тэнд оролцохын дагуу Улаанбаатарт байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст бас өвөр Монголоос хандив чуглуулж оролцож байлаа. Дундговь аймгийн өндөр шил сумны бага сургуульд очиж бас сурагчдад одоо мөнгө төгрөг одоо ховч сунараас эхлээд ийм хандивын ажиллагаа зохион байгуулж ирсэн. Тэгэд энэ талаас надад жүжигчин болсноос илүү хүмүүс таньдаг Улаанбаатарт, Монгол улсад. Тэгээд энэ 4-2 жилийн бас нэг ган гачгаар инколед одоо Сүхбаатарт оронтоор энэ дундговь орчинд баахан зээр хатж өглөө шүү дээ. Тэгээд зээр услах усан цаантар байгуулахад ч бас эндээс хандив чуглуулж оролцож байсан. За манай өөрийн орон нутагт ихэд одоо Нийдмэн зүнгийн Улаанганд бол одоо би бүтэн 2 сар явчихаа. Дандаа одоо хүчиртэй орон нутгуудаар өвс урдаа малын тэжээл өргөж ийм буйны үйл хийж явсан. Тэгэхээр энэ тал дээр бол танил олон бий. Одоо би бол Ар Монголд бас хот суурнаар хөдөө нутгаар бүгд явсан.
Тэгээ Монгол улсад байж байгаа хөдөө нутагт байгаа малчтууд бас сайхан зөв уламжлалт амьдралаараа амьдарч байгаа малчтууд ч бай. Одоо бас дөнгөж амьдралж байгаа хүмүүс бас байгаа юм. Тэгэхээр манай энд ч гэсэн адилхан. Тэгэхээр уцнаа наан байгаа монголчууд, уцнаа чаан байгаа монголчууд хоорондоо бас ингэж бие биенээс авахд шимбий, хаяхд шимгийх бий. Хамгийн гол нь өнөөдрийн одоо энэ засаг төр их сайхан байна шүү дээ. Бидний бас ингэ сайхан чөлөөтэй хооронд нь уулзуулаад, ярилцуулаад одоо ингэ зугаачуулаад орон нутгаар нь явуулаад байж чинь сайхан л байна шүү дээ. Тэгэхээр энэ сайхан цаг үеийг ашиглаад бид нар бас бие биенээсээ сурах юмаа сурч солих юмаа сольж хичээх юмаа хичээж явбал сайхан л. Манай аав ээж өвөө эмээнэр бол одоо өнгөртлөө ер нь хойшоо нэг явж уучхийн сайл гэдэг. Тэгээд явж чадаагүй. Тэгээд бид нарт хөөхд хаач өстөө өгсөн гэрээс нь болохоор бид нэр хойшоо очиж чадаагүй ч гэсэн энэ чандар ясын минь одоо энэ хойшоо ойрхон тавьдаа гэд бүгд энэ хилийн уцнаа наан байдгийг манай дээдүүлийн онгоны газар. Тэгэл дээдүүлээсээ эхлээл одоо манайхан ч нөө эмээлийнхээ бөөргийг бол хижээд хойшоо харуул тавиал гэдэг. Тэгээд бид бол тэрийг баримталсаар гадаа морныхоо эмээлийг аваад тавьсан ч гэсэн хоёр бөөрг нь хойшоо харж байдаг. Гэртээ оруулаад тавьсан ч гэсэн өмнө бөөрг нь хойшоо харж байдаг. Тэгээ энэ бол одоо дээд үе одоо биднэрт үлдээж өгсөн гэрээс л байгаа юм. Тэгвэл харин тэр бэлэгдлэр нь өнөөдөр бид хойшоо чөлөөтэй явж шít. Та нар ч гэсэн наашаа чөлөөтэй орж ирж байна. Тэгээ тэр биелж байна. Бидний дээдсийн үлдээсэн тэр юм. Миний өөрийн хамгийн дуулах дуртай дуу гэж одоо нэг сайхан дуу байгаа юм аа. Гэтэ энэ бол сайхан дуу. Би одоо өөрөө сайхан дуулж хууг мэддэггүй. Гэхдээ би мороо унаад өдөө явж хат бол өөрийгөө их сайхан дуулсан л гэж боддог. Баг байхдаа манайхан ч одоо телевиз гэж байх юм биш. Зурагт гэж байхгүй. Тэгэл араажуу сонсно. Араажуу сонсоход манайх шиг яг одоо хилдэ ойрхон болохоор араажууга Өвөр Монгол араажууг сонсно, Бээжингээс ярьж байгаа олон улсын араажууг сонсно. Бас нэг Монгол сувг орж ирдэ. Тэр нь болохоор Улаанбаатарын 3 дугаар сувг гэж орж ирдэг байсан араажуугаар. Тэгээд тухайн үед малчны нэвтрүүлэг явал Эрдэнэ засгийн унаг одоо гэлдуулдаг юм да. Тэгээд тэр үед бараг хүүхэд байхасаа бол хонд явж чадвараад л орилдог байсан. Бахирдаг байсан. Тэгээд тэрийг бол би хар багасаа эхлээд л дурааж Эрдэнэ засгийн унагыг бол тэгэж араачуудаагаад болж байгаа. Тэгэл өөрийнхөө дуу болгочихсон юм шиг дандаа л тэрүүгээрээ бахархаж явдаг. Тэгээ дууных нь үг нь их гоё. Ээж нутаг хоёроо санагдсан. Ааваа санагдсан. Тэгээ хүнд чинь одоо тагтдаг шүтдэг бурхан байгаа бол аав ээж хоёр л өөр тагтдаг шүтдэг бурхан байх. Хүний дотор шүтэн гэж байгаа бол одоо хүний дотор байгаа шүтэн өөр. Хүн нэг байгуулж өгсөн, хийж өгсөн юмыг шүтэж явах бол тэрийг бол би мухар бишрэл гэж ойлгодог. За тэгээд Эрдэнэ засгийн унгаа аюурай да. Эрдэнэ засгийн унгаа Хэл хэмээх ойлголтоор зааглагдсан амьдрадагч хүмүүний сэтгэлд хэл хязгаарч өгөөг нотлон Монгол соёл, ёс заншлыг хэлхийг таслахгүй залгуулж
Монгол хүний ууж уус сэтгэл эдгэлийн галыг түн түгэж түүндээ баярлаж омогшиж амьдардаг эгэл малчны герт нэгэн өдөр саадсан нь инэ. Дараа дараагийн нэвтрүүлгээр сонин содон зочин чин сэтгэлийн халуун яриа дэлгэн Монгол мөрний туурай хүрсэн орон бүхэнд хүрч ертөнц дэлхийн элгэн дээр тархан суурьшсан монголчуудтайгаа учран золгох бидний цөөхөн монголчууд төслийн аялал үргэлжилсээр байх болно. Ичтэхо